Сэтгэлээрээ жагсдаг хүмүүс зөндөө байдаг. Гадаадад амьдарч байгаа монголчууд ялангуяа одоо юу жагсаал эх орныхаа талаар их сэтгэл санаа зовж видеогоор өдөр шөнө цагийн зөрөө үл ялган одоо хардаг те. За, энэ талтай холбоотой тэгээд хэд хэдэн асуулт байгаагаа тодруулъя. За, энэ хуулийн төслийн 7-гийн 9-д жагсаал цуглаан тавих аливаа хязгаарлалт нь хүний эрхийн олон улсын хэм хэмжээнд нийцсэн байна гэнэ. Сонсохоор их гоё уул нь сонсогдож байна. Тэгэхдээ үүнийг одоо яг яаж тодорхойлж байгаа юм? Хязгаарлалтын арга хэмжээ авч байгаа эрх бүхий байгууллагууд, тэгээд түүний одоо ажилтан хууль сахиулагч нар авч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээгээ олон улсын хүний эрхийн хэм хэмжээнд нийцсэн гэдгээ тухай бүрд нь одоо бүрэн өөрсдөө мэдрэх боломж байх уу? Хэрэгжилтэн дээр нь асууж байгаа гэсэн үг те. За, мөн хуулийн төслийн 8-ын 12-нд аяндаа үүссэн жагсаал цуглаан нь зохион байгуулагчтай болсон тохиолдолд тэр даруй эрх бүрийн байгууллагад мэдэгдэнэ гэсэн зохицуулалт байгаа. Энэ бас хэрэгжилтэн дээр яг бодиттойгоор хэрэгжих боломж байгаа юу? Хэрвээ энэ тухай огт мэдэгдэхгүйгээр цааш үргэлжлээ явчвал одоо үр дагавар нь яг юу байх вэ гэдэг асуудал надад байна. За, түрүүн Баска гишүүний бас асуултан дээр энэ жоохон давхардаж байгаа байх. Тэгэхдээ энэ 13-ын 5-д засаг даргын тамгын газрын дарга жагсаал цуглааныг албатан тараах шийдвэр гэдэг нь одоо энэ Монгол улсын засаг захиргаа, нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын тухай хууль болон бусад хууль тогтоомжтойгоо хэр зэрэг нийцэж байгаа вэ гэдэг асуудал байна. Тухайн субъект нь ийм эрхийг одоо хэрэгжүүлэх хууль зүйн хувьд, зарчмын хувьд ч гэсэн тохиромжтой буюу боломжтой байдгүй. Энэ хууль хэрэгжсэнээрээ ер нь Монгол улс одоо ямар түвшинд тайван замаар жагсаал хийх, цуглаан хийх эрх нь хангагдах уу? Хууль эрх зүйн орчин түүний хэрэгжилтэн дээр одоо сайжрах уу? Энэ түвшинд нь одоо хэр зэрэг өөрчлөлт орно гэж дүгнэж байгаа вэ? За, тэгээд мөн одоо энэ жагсаал цуглаан хийж байхад уул нь одоо энэ чинь олон нийтэд мэдээлэлээр хангах ёстой гэдээ 11-ийн 4-т ингээд заасан байгаа тий. Хүний эрхийн хамгаалагч, хөндлөнгийн ажиглагч хяналт тавих, ажиглалтанд мониторинг хийх гээд. Гэтэл энэ чинь хэвлэл мэдээллийн байгууллагуудаар шууд дамжуулалт явах гэхээр интернетийн сүлжээг нь унтраадаг, зориудаар гацаадаг, холбогдох төрийн байгууллагуудаас сүлжээг унагаадаг гэсэн асуудал яригдаад байдаг. Энэ нь яг үнэн зөв бодитой байдаг юм уу? Эсвэл энэ бол зүгээр л бас өөр одоо юу байд юм болов? За, эдгээр асуултанд хариулт авъя. За, Оюунсайханы Алтангэрэл сайд хариулт өгье. За, бүр яг ярианы эхлээс нь авч үзэхэд Ганаа гишүүнээ бид нар бүр энэ хуулийн төслөө хийж байхдаа нөгөө биеэрээ очихоос сэтгэлээр гэдгээс онлайн жагсаал цуглааны хэлбэр гэж бид нар бүр төсөл дээр оруулсан байсан. Нэлээд удаан явж байгаад хэлэлцүүлгийн шатанд за одоо энийг бол ингэж заавал хуульчлаад байх шаардлагагүй юм байна гээд ажлын хэсгийг маань дүгнэсэн. Түрүүн их хурлын даргын асуултанд бас нэмж хариулахад манай ажлын хэсэгт хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Нарантуяа бас орж ажиллаж исэн гэдгийг хэлье. За, энэ аяндаа үүссэн жагсаал цуглаан зохион байгуулагчтай болсон бол гээд. Ер нь бол аяндаа үүссэн жагсаал, за урьдчилж одоо мэдэгдсэн жагсаал хоёрын гол үндсэн ялгааг бол бид нар юу гэж томьёолоод байгаа юм гэхээр аяндаа үүссэн жагсаал бол тухайн цаг үеийн ямарваа нэг үйл явдал дээр өөрсдөө ингээд цугларчих ёстой гэсэн ийм санаатай байгаа. За, тэгээ аяндаа үүсээд өөрсдөө ингээд жагсаал цуглаан хийчихвэл заавал одоо нэг зохион байгуулалтанд ороод нэг хүнтэй бол гэдэг ингээд албадахгүй. А гэхдээ аяндаа үүссэн жагсаал өөрөө цаашаагаа ингээд удирдаад аваа явчихдаг, тэрийг удирдагчтай зохицуулагчтай болчих ийм тохиолдол судалгаа харахаар түгээмэл байгаад байгаа. Аяндаа жагсаал үүслээ, нэг удирддаг хүнтэй боллоо, тэр нь дуу хоолойгоо хүргэжээвэл за тэгвэл одоо ингээд наа жагсаалаа та хэд маань бүртгүүлээ. Одоо та хэд ингээд зохион байгуулалтын хэлбэрт орчлоо. За, магадгүй нэгэн тэнчээнээс гудас авчраал, нэгэн тэнчээнээс бэлтгэл хийгээл эхэлж байгаа бол та хэд ингээд нэгэнтээ бэлтгэлтэй болоод удирдан зохион байгуулах хүмүүстэй болцсон бол зорилгоо тодорхойлоод одоо бүртгүүлчихээ гэдэг ийм л тодорхойлолтыг бид нар өгүүлэх гээд байна. За, тэр албан тараах эрх бүхий субъектийн хувьд бол засаг даргын тамгын газрын дарга байх бол энэ хууль зүйн бүрэн үндэслэлтэй. Өнөөдөр засаг даргын тамгын газрын даргын дарга тавигдж байгаа хуулийн шаардлагууд дотор энэ албан дараахад эрх мэдлийг өгч болохгүй гэсэн хууль хороо гэсэн хязгаарт ерөөсөө байхгүй байгаа. Энэ бол яг одоо жишээлбэл засаг дарга хийж байсан хүмүүсээс манай их хурлын гишүүд тухайлбал засаг дарга хийж байсан хүмүүс наа чинь бол хэрэггүй засаг даргад хэвээрээ үлдээ гэсэн санал гаргаж илээ. Хэлэлцүүлгийн хэлэлцэх хэсгийг дэмжиж яриад явбал энэ солилцоход асуудал байхгүй. Гэхдээ бид бол ямар санаагаар оруулж ийн вэ гэхээр тэнд байгаа улс төрийн биш, яг хууль зүйн хувьд улс төрийн биш хамгийн өндөр албан тушаалтанд төрийг хариуцж байгаа учраас энэ ямар нэг улс төрчлөлгүйгээр дундын шийдвэр гаргах болов гэсэн ийм үндстэйгээр бид нар оруулсан шүү. За, төсөл батлагдсанаар бид нар бол дэвшил гарна гэж тооцож байгаа. Энэ хүний эрхийн үндэсний комиссийн 4 5 удаагийн илтгэлд дурдагдсан зүйлүүдийг бид нар 70% шийдчихэж байгаа. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссийн илтгэл маань гадны бас байгууллагууд хүний эрхийн индекс гаргах, бид нар улс төрийн шат тодорхойлоход нөлөөлдөг учраас энэ асуудлууд шийдвэрлэгдээд иргэдийн маань одоо ингэж чөлөөтэй жагсаал цуглаах эрх чөлөө нь баталгаажаад ирэх юм бол яг энэ бид нар энэ индекст ч бай, хүний эрхийн нөхцөл байдал ч бид нар нэлээд ахиц гарна гэж бодож байгаа. Нэн ялангуяа сүүлийн их олон жилийн турш шүүмжлүүлж ирсэн энэ бүртгэл нэртэй зөвшөөрлийн тогтолцоо халагдах нь энд сайнаар нөлөөлнө гэж үзэж байгаа. За тэр сүлжээ унагаадаг гэдэг асуудалтай холбоотой тайлбарууд нь бол ерөөсөө нэг дор гар утасны сүлжээ хэрэглэгч олон хүн цугларснаар сүлжээ унана гэдэг тайлбар тавьдаг юм билээ. Тэгээ яг энэ тайлбар бас үндэстэй юу үгүй юу гэдэг дээр би бас яг энэ хүний эрх чөлөөний зөвлөлд асуудал тавьж ирсэн үед эргэлзэж байсан. Гэтэл сүүлд бол одоо тохиолдолд ярихад Сүхбаатарын талбай дээр ирсэн тэр инфлюенсер залуу шууд дамжуулалт хийж байхад хүмүүс холдоороо сүлжээ нь уналаа гээд орилдог юм билээ. Тэгэхээр яалтчгүй олон хэрэглэгч ирэхээр манай сүлжээнээс шалтгаалаад тэр унадаг юм билээ шүү. За Гишэг Дэмбэрлийн Тэмүүжин гишүүн.